төсвийг дагаж орж ирсэн хуулиудыг ерөнхийд нь дэмжиж байгаа. За би энэ хоёр зүйлийг тодруулъя гэж бодож байгаа. Хэлцгээсхийг ярих үед нь бид нэр ярьжсэн хоёр санал бий. За нэгдгээр нь энэ малын тоотолгын албан татварын тухай хуулийг үл дэмжиж байгаа. Тэгвэл хурдаас гарах шийдвэрт энэ зарлаг юун зарах уу гэдэг зарлагыг тодорхой болгож өгөх хэрэгтэй байнамаа. Энэ талаар бид нэр бас нэлээ олон удаа санал хэлж ирсэн. Ажлын хэсэг бодвол энэ судалж үтсэн байхаа гэж бодчихъя. Тухайлбал бид нар зарлаг тодорхой болгох ёстой. Мал аж ахуйн орлогоос орж байгаа татвар зөвхөн мал аж ахуйн бэлчээрийн хөгжилд зориулагддаг ёстой. Тийм учраас энэ чиглэлээр бид нэг тодорхой санал хэлж байгаа. Ялангуяа одоо малын эрүүл мэндийн асуудал, бэлчээрийн менежментийн асуудал, малын чанарын асуудал, за хортон мэрэгчтэй тэмцэх тухай асуудал гээд ингээд энэ гол гол юм руу чиглүүлж өгөхгүй бол орон нутгийн хөгжлийн сангад нэг том юм дотор орж явчаад өөр юм зарцуулалтад явчих магадaltaй. Тийм учраас би зарцуулалтад тодорхой болно гэдэг саналыг ангаараны хуралдаарч тэр нэгсэн чуулгандарч хэлсэн. Тийм учраас энэ санал яаж одоо авч үзсэн бэ ажлын хэсэг гэдгийг. Хоёр дагарт нь хөрлөлтөр сайд хариулах бол да бид нэр хөдөө орон нутгад ажиллахад нэг чухал юм гараад байгаа юм аа. Бид малчтын насыг 5 насаар наашлуулсан. Энтэй холбоодуулаад улсын хурлаас нэг чухал шийдвэр гарсан. Малчтын насыг наашлуулсантай холбоодуулаад малчит болон хуурийн хөдөлмөр эрхлэгчийн нийгэм дадлагын шимтгэлийг нэг удаа нөхөн төлөх хууль гарсан. Энэ 2020 онд хэрэгжсэн. Энэ хуулийн хэрэгжилтийн явцад тун таарах хэрэгжиж байгаа хууль. Дөнгөж нэг 10 орчим хувийн хамрагдаж байна гэж байгаа юм. Энэ хуулийн үйлчлэлийг нэг жилээр сунгаж өгөөч гэдэг асуудлыг их олон гишүүд санал ирсэн. Анхны хэлцүүлгүүд. Тэгээ энэ саналыг ер нь ажлын хэсэг авч үзэж юу гэж шийдвэрлсэн бэ гэдэг энэ хоёр зүйлийг ажлын хэсэг асууя гэж бодож байна. Баярлалаа. За. Арын зай сайд эхлээд хариулъя да. Сайн асуусан шүү дээ. Малчтай нийгмийн даатгалтай байна. Банк ороо за жавхлан дарах. Ажлын хэсгээс асууж болно шүү дээ. За баярлалаа. А гиш олон гишүүдийн асуудлыг ярьж байгаа юм аа. Тэр нь бид ч бас санал нэг байгаа. Энэ малын тоо толгойн татварын энэ арилцаа ер нь олон жил яригдж байгаа. Энэ удаагийн хуулийг төсөв хуулийг дагаад орж ирж байгаа. Бас ер нь бол энэ мал аж ахуйн үйлдвэрлэл тал дээр бол том реформ шинжтэй ийм хууль орж ирж байгаа. За гишүүдийн санаа зовоод байгаа зүйл бол энэ малын тоо толгойн татвараас алтан татвараас орж ирж байгаа орлогыг орон нутгад нь тухайн сумд нь үлдээж байгаа. Гэхдээ яг тэр тухайн орлогоос бүрдсэн энэ их усүрийг эргүүлээд зөвхөн мал аж ахуйн одоо үйлдвэрлэлдээ зарцуулах ёстой шүү. Өөр юмд одоо машин барилга болоод явчихвэ гэж санаа зовж энийг зохицуулт хийхийг шаардж байгаа. Тэгээ энэ агуулгатай нь бол бид санал нийлж байгаа. Зүгээр гагцгүй энэ хуулиндаа яаж тусах вэ гэдэг дээр л асуудал байгаа маа. Энэ малын тоо толгойн албан татварын хууль бол энэ бол хөрөнгийн татвар. Хөрөлбөл хураадаг татварын зохицуулт юм иргэцүү. Тэгэхээр энийг энэ хуулин дээр нь хэрхэн яаж зарцуулахыг нь зааж одоо тийм харилцааг оруулж болохгүй юм аа. Тийм учраас бид ямар ч үсэн энэ асуудлыг ингээд орхилгүйгээр гишүүдийн хэлж байгаа энэ саналуудыг нэгтгэхэд 21 оны төсвийн тухай хууль батлсантай холбогдуулж авахарх хэмжээний тогтоолн дээр ийм залт оруулж байгаа. Тавт нь малын тоо толгойн албан татварын тухай хууль батлагдсантай холбогдуулан тус татварын орлогыг мал аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр зарцуулдаг байх зохицуултыг холбогдох журамд өөрчлөлт оруулах гэдэг. За энийг одоо засгийн газарт үүрэг болгосон ийм агуулгатайгаар оруулж байгаа. Харин энэ зарцуулах энэ журмыг сангийн яамнаас боловсруулж гаргадаг. Сангийн яамныхан энийг одоо энэ дээр хэрхэн яаж ажиллаж байгаа вэ? Тэр зохицуулт заалтуудаа яаж одоо оруулж байгаа талаар нэмэлт мэдээлэл өгөх үү? Тий, ингэж зохицуулж байгаа. За Хөрлөбөөтөр сайд нэмж харуулъя. За
За тогтсрын гишүүний асуултанд хариулъя. Бас жагтан даргын одоо яг хэлсэнтэй нийцүүлээ хэлэхэд энэ малын тоо толгоогоос авах орлогыг орон нутгийн хөгжлийн сангаар санд төлрүүлээд үүнээсээ зарцуулна гэдгээр оруулж ирсэн. Тэгэхээр орлогын тухай татврын орлогын тухай хууль учраас үүн дээр бид нар зарцуултыг зааж өгдөг одоо тийм юу байхгүй. Зохицуулт байхгүй. Тэгэхээр бид нар ийм зүйл хийх гэж байгаа. Сангийн сайдын 228 дугаар тушаалаар батлсан орон нутгийн хөгжлийн сангийн журамд өөрчлөлт оруулж зарцуултыг тодорхой тусгаж өгнө гэж байгаа. Журмын 4-4-т төсвийн тухай хуулийн 62-8 заасан орлогыг малыг эрүүлжүүлэх, малыг эрүүлжүүлэх, бэлчээр сайжруулах, худаг ус гаргах, малчтыг сургах зэрэг мал ажихын тогтвортой хөгжлийг хангах үйл ажиллагаанд зарцуулна гэдэг ийм хэлбрээр оруулцдаг юм уу гэсэн ийм байдалтай одоогор бол бид нар төлөвлөсөн юм байгаа гэдэг хэлье. За дараагийн нэг асуулт нь нөгөө тогтсрын гишүүн малчин хуваарь хөдөлмөр эрхлэгчдийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хуулийн хугацааг одоо нэмж өгөөч ээ, сунгаж өгөөч ээ гэдэг юм зүйл ярьж байгаа. Яг одоо бол яг өнөөдрийн байдлаар бидний байр суурь бол энэ анхнаасаа бид нар ярьж байгаа нэг жилийн хугацаатай нь хэрэгжүүлнэ гэж үзээ. Тэгээд хуулийн хугацаагаа заагаад өгсөн. Энэ жилдээ дуусгар болж байгаа юм. Хугацаанд бол дуусгар болох учиртай гэсэн ийм л байр суурь таа. За одоо Лувсан Цэрэнгийн их хамглан гэж асуулт өгсөн аа. За би энэ дагсан хуулиудаас эрүүл мэндийн даатгалын хуульд орж байгаа өөрчлөлтөөс хэдүүдэн тодруулах зүйл байна. За нэгдүгээрт нь бол энэ хилцүүлгийн үеэр сангийн ам одоо төрөөс нөгөө эрүүл мэндийн даатгалын даадаг хүмүүсийнхаа төлөх ёстой төлбөр дээр одоо эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлтөд бас нэг юм тоонууд зөрсөн. За би буруу санаг бол 56 орчим тэр өндөгөр зөрсөн. Тэгээ энэ асуудал ер нь цааш та одоо ингээд ер нь яаж шийдэгдэх гэж байна вэ? Энийг одоо ингээд энэ дагсан хуулиараа